Өрөмнөд үзэгчдээ жухал яриа нэвтрүүлэг үзэгч та бүхэндээ хүрч байна. Студиэд бид Хамаг Монгол хөтөлбөрийн намын дарга шинэ өдрийг өрч өнөөдрийн улс төрийн нөхцөл байдал ер нь өрнөж байгаа үйл явдлын талаар бас ярилцъя гэж бодоод хүрч байна. Тэгээд би өглөө хөлөө авч хүрэлцээсэнд баярлалаа. Баярлалаа. За тэгэхээр улс төрийн намууд за арчсан намаас босдно. Ерөнхийдөө нэгдээд сонгуулийн хуулийг хэлэлцэх талаар эсэргүүцэл гаргаж улсын хурлын дараад өргөх бичиг барьж байна л да. Тэгээд хугацаагаа бодоод үзэхээр энэ хэрэггүй алхам юм шиг. Хийд юм бол төрцөө алхам юм шиг санагдахгүй байна. Тэгэхээр өнгөрсөн 6-р сард улс төрийн намууд нэгдэж бүгдээрээ сонгуулийн хууль дээр ямар одоо алдаа оноо байна вэ? Энийг шүүж харилцаад нэг одоо юу гэдэг нэг хилцэлтэй зохицолт төрөй ягдаг ийм байдлаар улс төрийн бүх намууд уулзж эхэлсэн. За энэний явцын дундаас ардчилсан нам одоо хилцэлэгт сүлдээ орхоо болсон. 21 нам нийлж чад 22 нам нийлж чад ямар ч байсан одоогийн ёоны сонгуулийн хуулийг 8 ийм заалтаар өөрчилж болох юм байна. Одоо алдаагаа засч болох юм байна гэдэг ийм юм дөр тохироод энэ асуудлаа улсын хурлын гишүүдэд өргүүлсэн. За улсын хурлын тодорхой нэр өгөх гишүүдэд энэ бидний зөвшөлт төрсөн 8 саналаар хуулийн төсөл өргөн барьдсан байгаа л та. Тэгээ явж хэд дундуур нь бас өнгөө гүшүүний одоо өргөн барьсан хуулийн төсөл, Дэмүүчин гүшүүний өргөн барьсан хуулийн төслөөд ингээд 3 Бормоо гүшүүний хуулийн төслөөд ингээд нийт 4 хуультай болчихсон. Тэг ингээд явсаар байгаад Дэмүүчин гүшүүний асуудал бол хэлцэгдээд үндсэндээ шийдтсэн. Одоо 3 хуулийн төслийг нэгтгэж нэг болгоё гэд ингээд үндсэндээ бидний ярьжсэн 8 асуудлыг сарамгч болоод хугацаа алдаад байгаад асуудал үүсэт байнал та. 8 асуудал гэдэгт тодгол өгөхгүй. Одоо бол зүгээр л нэг саналыг хар машинаар тоолохгүй, хар машин баг хар байгаа учраас итгэхгүй л гэдэг л нэг ийм л яриа гараад байгаа болохоос яг ямар 8 асуудал вэ гэдэг дээр бас тодорхой зүйл ярихгүй байх шиг санагддаг. Гэхдээ энэ дээр бол өмнө одоо гарсан алдаануудыг за хар машины асуудал нэгдүгээр байгаа. Хоёрдугаар саналыг маргаан гарсан хараагүй саналыг юу гэсэн хүрэн тоолё. Уг нь бол энэ ухралтай хар машиныг бүр болиё гэж хаад тодорхой хүмүүсийн саналаар яг хөт гэж хаад ерөнхийдөө 50-50% саналаар энийг тоолдё гэдэг энэ асуудлыг гаргаж ирсэн. За сонгуулийн ерөнхий хорог бүрдүүлэхдээ одоогийн энэ сонгуулийн ерөнхий хороо бол өмнө олонх байсан 2 намын төлөөлөл байж байгаа. Энийг бол олон намын төлөөлөл жирийн сонгогчдын төлөөллийг байлгая гэдэг юм асуудлыг оруулж ирсэн. За дараагийн нэг зүйл нь бол энэ гур нутагт сонгуулийг явуулахдаа ингэж улс төрж үлгөө бас айдлахын ерөөсөө төрийн албан хаагчдыг бас төлхөө оролцуулахар бас нөлөөлөдөг учраас жирийн аж ахуйн харьяалгүй ийм хүмүүсийг орон нутгийн сонгуулийн ороодод төлхөө оруулъя гэсэн иймэрхүү зарчмын голгол зарлуудыг оруулсан юм байна. Яг өнөөдөр ерөнхийлөгч улсын хурлдах намын төлөөлөлтөд уулзч байна л да. Тэгэхээр энэ дээр юу ярьж байгаа нь хэрэг одоо ингээд улс төрчихөө болио. Сонгуулийн хуулиа ярьж хэтэрхий ажиллаа хийхгүй бахаар ажиллаа хийе гэдэг шаардлага тавьчих шиг байна. Тэгэд хар машиныг гараар тоолох бүх хэрэг чинь өөрсдөө чинь байгаа шүү дээ. Хүсвэл та нар зохицуулаад тоолчих болно. Заавал хуулиндээ өөрчлөлт оруулахгүй л гэдэг ийм санааг илэрхийлчих шиг боллоо. Ийм боломж үнэхээр байгаа юм. Тэг ерөнхийдөө дандаа юмнес хоцорч идэг хамгийн сүйд бүр одоо баг ерөнхийдөө чиг ажилтдаг болсон байна. Ерөнхийлөгч үгүй хэлж чадвал харамсалтай байна л дээ. Уг нь нэг ерөнхийлөгч бүр энэ 8 сард тэр улсын хурлын хэлэлцүүлэгч очлогын хэлцэх үед сонгуулийн хуулийг батлах гэдэг асуудлыг улс төрийн намуудын зөвөөс тавьж ирсэн шүү дээ. Яг тэр үед нь энэ үгүй хэлсэн бол өдөрт асуудал гарахгүй шүү дээ. Одоо сонгуулийн хууль батлахад 10 өрхгүй хоног барьж шүү. За 10 жахан 10 хоног байна. Энэ хооронд хэлцээд өөрчлөлт оруулаад явчихна гэдэг бол бас л онлын хувьд л байгаас биш яг практикийн хувьд бол маш хэцүү юм болчихлоо шүү. 3 тиш хараас очив. Тийм 3 тиш хараас очив. Тийм учраас сонгуулийн хуулиар ялангуяа эргэж чанамууд байнга л ингэ тоглож байгаа шүү. Өмнөх 12 оны сонгуулийн хууль 12 сарын 15-нд батлагдж ирсэн. Одоо бол тэрнээс хойш өөрчлөгдсөн шүү. Тийм байна. 12 оны сонгуулийн хуулиар явхад за хар машинаар л арчсан намыг өвөрдөн л гэдэг л яриа гараад байгаа болохоос хэрвэл өвөрж байгаа бол арчсан нам олонх олчиж
яг чадахгүй байгаа юм ч гэдэг юм уу ийм асуултаас гараад ахчих байгаа. Тэгэхээр та нарын хувьд яг 12 оны сонгуулаар сонгуулийн хуулиар явуул 16 онд ер нь ямар асуудал үүснэ гэж хараад ингээд хэсэг үзээд байгаа. За хар машин бол мэдээж энэ бол өөрийн хар машин. Тэр нь бол ойлгомжтой. Батлагдсан, олон улс чөцлөгдсөн өмнөх 12 оны сонгуулийн үр дүнгэрч батлагдсан. Тийм учраас хар машинаар явуулвал хэн сонгогдох вэ гэдгийг бол хар машины эзэд хүнээ сонгож байгаа. За мэдээж хэрэг хар машиныг оруулж ирсэн намынхны сонгоно үнэмшилтэй болохын тулд зардын намаас хэсэг хүн оруулна. Дахиад ардчлан болгож харуулахын тулд нөгөө нэг бас тодорхой нэг нийгэм улс төр хийгээд явдаг тийм нэр хүндтэй гэсэн юм хүмүүсийн намыг оруулж ирнэ. За мэдээж оюуныг хар машин мэдээж хамгийн таалт өчрөөс оюуныг оруулж таарна. Ингээд л заа нэг ганц нэг витагчийг оруулж сэндвич хийж ингэж өнгө талталсан хурамч толтой юм л дээ. Тийм учраас хар машинаар сонгууль явуулах заавал нэг төрт юу хийх хэвээр. Одоо үнэхээр болохгүй хар машинд амь сүнс нь байдаг бол хүчих гээд байгаа бол яг шиг хар машинаар явуулдаг юм байгаа биз. Давхар тоолохыг 100% зөвшөөрөх хэрэгтэй. Бүх сонлыг давхар тоолох хэрэгтэй. За нөгөө талаасаа хар машинаар явуулдаг юм бол заавал тэр гэрэл мэдэрдэг 16 тэрм төгрөгийн үнэтэй Канадын цаас хэрэглэх ямар хэрэгтэй тусгай цаас. Заавал тэр тусгай балмастраар тэмдэглэж яах гэдэг юм. Хүн болгон өөрийнхөө үзгээр яагаад тэмдэглэхийг хориглоод байгаа юм. Өмнө сонгодог гэсэн шүү дээ. Тусгай цаас, тусгай бал тэргээр хэрэглээд дээр нь дахиад хинч хянж болохгүй. Хар машины доолгыг ямар ч хүн тоолж болохгүй хөл эргээ хөл зөрчнө гэж ингээд айлгаад сүрдүүлээд байсан шүү дээ. Яагаад тэр хар машины чинь таалаад байгаа нам маань тэгээ олонх болж чадахгүй байна. Гэхдээ энэ чинь тэгээд хааш та олонх болох нийгмийн сэтгэл зүй байхгүй юм чинь. Олонх болох бол бүр аюултай юм болно шүү дээ. Юу 7 сарын нэг. Тэр мэдээд юм шиг. 7 сарын нэг 7 дахин үрдсэн шиг юм болно шүү дээ. Тэгэхээр хэрэгэ мэдчихв учраас арай олонх болохгүй. Тэгээ ингээд оронд нь өөрсдөө нэг таа бодч олоод тэгээ нийгэмд ямар шүү хин хин байна уу? Ирээдүйн эдрийг харж чад тэгэл хүмүүс сонгочих чаа шүү дээ. Өнтө хөшөө өнтө баримт бий. Одоо байгаа залгуул гişүүд одоо байгаа. Тэр хар машинаар гарч ирсэн гэж яриа л та. За эдэр буцаа гараад ирэхүү аль эсвэл баг зэрэг өөрчлөлт орох уу таны хувьд юу гэж хараад байна? Мэдээч хязгаар хэд чинь тэний биш шүү дээ. Олон улсын олон орны төрийг самарсан бөдлүүлсэн захиалгад алсах хийдэг одоо төр сонгуулийн алсах хийдэг ийм усуд учраас өмнөх алдаан дээр харж чад одоо дахиад засвар хийгээд шинээр одоо залуучуудыг бас оруулж ирэн шүү дээ. Тэгээд ингээд дахиад хүн харахаар өнгөц харахаар бас нэг шинэ хүмүүс орж байна. Арчилтай байна. Хар машинч бас нэг хаа багцаатай юм идэх юм байна гэсэн ийм юм харуулах юм бэлтцэл байгаа шүү дээ мэдээж. Тэгэхэр чи энэ бол ойлгомжтой. Яг нэг улсын хурлын гишүүд цагаан машин байвал надад ч хардахгүй юм уу гэдэг зүйл ярьжсэн л та. Үнэхээр тэг юм. Гэхдээ яг тэр одоо манай бас Монгол улсын өнөөдрийн улс төр нийгмийн байтал бүр гүн гүнзгий одоо эргэж барь босохгүй болтлоо том ангал руу онцлаа ч тэг ийм үед энэ ч одоо юунес болчихоо тэгвэл одоо энэ 12 оны сонгуулийн дараа улс төрийн төсөл ийм болчихлоо 12 оны сонгуул хар машинаар болсон хар машины утсан хөөхөлтэнүүд өөрийн толгоог гадны одоо эцтийнхээ нөгөө шахалт шаардлагаа таалуураа биелүүлсээр яваад ингээд ангал руу онцлаа ч одоо тэг яах юм? Дахиад нөгөө хэдэн утсан хөөлтөө оруулаад ирлээ. Тэд төр энэ улс орны эдийн засгийг өөдөнд татгасаа илүү цаад гадаадын шунхас суудаг Монгол улсын байгалийн байлгыг сөлмөн дээрэмдэгчдийн даалгаврыг билүүсээр өгдөл улс орч зөвлөлөөр явлаа шүү дээ. Тэгээ одоо энэ чинь яах вэ гэдэг ер нь одоо бид тэр бүгдээ хийх хэрэгтэй шүү дээ. За тэд төр бол өөрсдөө хөөлтэй гэдгийг мэдчихэ. Хөөлтэй бас одоо бүгдээрээ мэдчихв чинь хүлийн зөвшөөрөх хэрэгтэй шүү. Би тэр юм хөглтэй байсан. Би тэр одоо ингээд ийм таалгаар билүүж ирсэн. Тэр яаж утлах юм? Үгүй тэр одоо өөрсдөө хүлээх хэрэгтэй шүү. Энэ утагийн энэ ингээд өнгөрсөн 4 жилийн хугацаанд эдгээр тавьсан гадаад өргөхөд 4 дахь өсчлээ шүү. Одоо өнөөдөр энэ хоёулаа гэрээгтэй тооцоол 5 дахь өсөх гэдэг чинь. Энэ чинь юу юм? Энэ чинь утасны юмны үр дүн шүү. Энийг хар машинаас ангид өсөж болохгүй шүү. Хамгийн шиг баталгааж уулсан. За
тодорхой стандартыг хангасан гэдэг зүйл яриад байдаг. Та саяхан хийсэн хэвлийн хурал дээр энэ баталгааг хийсэн хоёр хүнийг би олж болцмаар байна гэдэг зүйл ярьж явах шиг байсан. Тийм, тэгэхээр үнэхээр тэр хоёр хүн олдохгүй байна уу? Эсвэл олж уулзахыг хүсэхгүй байна уу? Олж уулзах гэдэг юуны нэгдэх нэгэн боломт төр бид ярьсан шүү дээ. Тэгээ сонголын ерөнхий хөрөний хүчтэй хүн байсан шүү дээ. Тэгээ яагаад тэрийг заавал надаар нэгүүлэх ямар хэрэгтэй? Тэр бол тэдний ажил. Би энийг сонголын ерөнхий хөрөний өмнөөс би ингээд хөдөлтөд явах юу байхгүй шүү дээ. Сонголын ерөнхий хөрөө энэ асуудлыг хариуцч явал бид нар саналаа тавьсан сонголын ерөнхий хөрөө тэр хүнээ хоёр хүнээ олоод сертификатыг гаргаад тэгээ дагуулад усыг хурл дээр авчирдаг юм уу? Эсвэл амын дарга нарыг цуглуулад яаж яаж хийснэ тайлбарлах хэрэгтэй шүү дээ. За одоо нэр үнэхээр сонгуулийн хуулийг хилцээд шийднэ гэдэгт итгэх хүн бол их баг баг шиг байна. Тийм. Ерөнхийдөө нийгэмд өөрөө тэгж хүлээж авч байгаа шүү. Тэгэхээр 12 оны сонгуулийн хуулиар үнэхээр 16 оны сонгуул болно гэдэг дөр зүг рүү орчвол ер нь улс төрийн намууд яа гэсэн бодолтой вэ? Одоо энэ эсэргүүцэд байгаа намууд ямар шийдэл рүү гарах юм бол? Зөвөр одоо сая илүүд орчгоо хэлдгэр сонгуулийн саналыг огт тоолохгүй гэж байгаа бол энэ ч одоо юу гэсэн үг вэ? Өмнө сонгууль хөдлөлтөө болсны бүгд өөр мэдчихэж байгаа. Бүх намууд мэдчихэж байгаа. Ардчид нам ч өөр мэдчихэж байгаа. Тэгээд ардчид нам яа ч хөдлөлтөө болсон гэхэд дахиад нөгөөдө бид төр ловерт яа гэсэн үг юм уу? Төрөнд хөдлөлтөө ловерц гэдэг бүгд зөвшөөрч тахад хоёр тал ловерт яа гэж хэлж чадтал ягэд сонсогдод ч. Тэгэхээр за ямар ч байсан ардчид нам үнэхээр сонгуулийн хуулиа өөрчлөлт юм бол тодорхой болцлоодыг хүлээж авах хэрэгтэй. Тухайлбал 100% тоолох хэрэгтэй. Хоёрдугаар тэр тусгай цаас тусгай бала болилтоо ягд заавал тийм нэг гаднаас авчирсан гэрэл мэдрээд арилждаг туус нарилждаг. Тэнийг тийм хачин цаас мэдчихлээ шүү дээ. Тэрийг болчилтоо зүгээр үрдэг хэрэг хэлдэг. Сонгуулийн цаасанд л сандын хуудсанд 16 тэрбум зарах хэрэггүй шин. 600 сая төгрөг, 500 сая төгрөг дотоод хэвлэхөд төртөөхөд хэвлэж болно шин. Гэх мэт ингэ лөөрдөхгүй хийгэвэл бидэрт бүгд нь боломж байгаа. Нэг нь лөөрдөй, нөгөөх нь лөөрдөхгүй гэснээс болж ирэх асуудал үүсэж байгаа шин. Ердөө тэр. За сонгуулийн хувьд ерөнхийдөө нэг ингэдэг өрнөх бах, өрнөд дуусах юм лгөө. Сонгуул болдгоороо болох л бах. Зүгээр 2018 оноос хойш ерөнхийдөө улс төр төрж байгаа 12 оны тосоос бас улс төрөөс жоохон гадуур тоглолт хийлээ. Энэ хугацаанд ер нь шинэ үеэр гэдэг улс төрч яг ямар бодлого ярьдаг, ямар зүйлийг барьж аваад ярьдаг юм бэ гэдэг зүйл төр бас судалгаа явуулсан. Бас тэгт доривтой энэ хүн чинь яг нэг энэ сэдвийг ярьдаг шүү гэдэг юм гарч ирэхгүй. Тэгэхээр таны хувьд, хувь хүний хувьд ер нь энэ дээр ямар бодолтой байдаг вэ? Шинэ үеэр гэдэг хүнээс бол энэ талын мэдээлэл бол мэдлэг бол илүү байгаа шүү. Бус улс төрчдөөс гэдэг тийм товолгох зүйл байгаа юм. Тэгээ би бол уул уурхайн инженер хүн. Би оюутлага даван толгой энэ уул уурхайн стратеги ач холбогдлын ордуудын ашиглалтын талаар хамгийн одоо олон удаа ярьсан. Нэгдүгээр миний мэрэгчл. Хоёрдугаар энэ салбарт хамгийн шатрус одоо үйл ажиллагаа явуулж байгаа учраас би энийг баян ярьж байгаа. Энэ талаар бол заа та бараг одоо хөргий тагаач бол цавэр мэдгээ хурцгаа тэрийн дараа л одоо хамгийн ярьж байгаа юм шүү дээ. Ойдох өнөөдөр далд уурхаан хэлцээрийг хийж 15 банктай зөвшөлдлөө. За бизнесийн чугмаараа энэ ойдох бол явхаар болоо гэдэг ерөнхий сайд мэдвэдэг чинь тийм. А энд бол бас нэг талаас бол үнэхээр явхан зүйтэй байх гэдэг харах гаргалгаа бол байна нөгөө хэсэгт. А нөгөө хэсэг нь одоо том ордоо 50-аар тулчлаа та гэдэг халаглал байх шиг байна. Энэ дээр ер нь аль нь оновчтой шийдлийг нь олох хэвээр болоо. Ойдох явах хэвээр. За яг зүгээр ерөнхийдөө бол онлын хувьд бол стратегийн том ажил хөдөлгөөн ордыг эдийн засгийн хэрэгэлд орох нь зөв. Гэтэл оюутлагын өөрийн гэрээ бол одоо байж болох хамгийн муу вариант шүү дээ. Өөрөөр хэлбэл гадаадын тодорхой бүлэг одоо тийм хүмүүс олон улсын ойлч одоо тийм хөгжил буруу орнуудын ашигт хөдөлгөөн ордыг хамгийн ашиггүй ус орнд ашиггүй байдлаар өөртөө ашигтай байдлаар ингэж авдаг үндэс томсон корпорациудын тулгсан гэрээг манай одоо нэг Санжийн баяр мэтийн хэсэг бүлэг нөгөөлөлт гэдгээд тэр хүлээж аваад өөр 50% ашигтай ус орноо зарцал гэрээ шүү дээ. Энийг бол бид эсэргүүцэж байгаа. А гэрээ олигтой байсан бол бид дэмжиж бэлэн байна. Ягаад Монгол улсыг хүндэтгэж
энэ одоо нэг айтаахан харилцсан ашигтай энэ нэг арай боломжийн гэр яг санал болгохгүй Монголын хэдэн улгаш лоорч авир авилгачтай байгуулсан гэрээг Монголын ард түмэндээ Монголын төртөө байгуулсан мэтэр бидний фасамжлаад байгаа энэ асуудал үүсгэж байгаа шин зөвхөн өөр орнуудад бол энэ орнууд маш сайн гэрээ байгуулдаг жишээ бид сөнд бид Австралид бол эдгээр ингэж гачин гэрээ идэх шин Австралийн хууль чанга Австралийн төр засаг хариуцлагатай авилгалт битгээгүү итгэдэггүй хэрэгтэн хэвлэл мэдээлэлний зүйтэй учраас тэтэрдэг чадахгүй шин яг одоо нэгэн дөөрчлөгээд явахаараа Монгол улсын эдийн засаг сөхрөөд ийн гэж бас яриад байгаа шүү. Тийм учраас зохицуулаад урагшлах боломж нь байгаа гэж хараад одоо урагшлуулж байгаа гэж. Тэгэж айлхаж болохгүй. Тэгэж одоо хууч яваад яаж болохгүй. Сангийн яам үндэсний аудитын газар, татварын ерөнхий газар гурван газрын хамтарсан шалгалтаар энэ хоёулаа гэрээний хөрөнгө оруулалтын одоо үр дүнд шалгалт хийж үзээд 2 тэрбум доллар сох тутаж хийж бичлээсэн гэж. Гэт 2 тэрбум доллар сох тутачаад байгаа энэ алдаатай энэ актыг хүлэн зөвшөөрөхгүй манай засгийн газрыг энэ сайхан бэлгэмтийн нүцгэн хөхөлтөнүүдийг ашиглаад тэг ингээд цаашаа хөрвүүлж чихэн өөрөө энэ үндэстнийг энэ улсыг энэ ард түмнийг хэтэрхий басамжилж шээ. Тийм учраас бид нэг бүр эрс эсэргүүцэх зүйл аргагүй шээ. Яагаад бид ингэж эдэр ингэж хэтэрхий одоо басамжилж байгаа. Африкт бол яг хөө тэгээд 60 тонд ингэж Африкийн нэрүүдийг одоо ингэ тарсны өнгөр гадуурга дэрлэгдэх байсан. Гэтэл бид нар ягаад ингэ дэрлэглэх ёстой? Басамжлуулах ёстой. Манай Монгол 90 оноос хойш Монголын залуучууд маш өссөн. Гадаад одоо зурвалд өссөн. Хилтэй болсон. Олон улсын энэ жишгийг мэддэг болсон. Гэтэл бид нар 60 хэдэн оны Африкийн шиг одоо басамжилж шин. Энийг л бид нар эсрүүцэж байгаа шин. Өнөөдөр энэ гэрэж гисэн нөгөөл басамжлаа өргөмжлүүлж шин. Уг нь бол би эндээс харж ирсэн. За одоо нэг итерч бас манай монголчуудыг хүнийхэн үед энэ улсыг ардсан орн гэдэг орныхын үед бас үндтгэх бол өгсөн чинь үгүй та нар баг колонор шиг дэрлэгч шин. Тэрний ч эсрэхгүй яа. Энэ бол басамжил. Утам шиг байхгүй юу? Манайхан нэг том төсөлгээд ихээр за дарга нар нь Улаанбаатарт суугаад ажилчд нь тэр уурхаа дээр ажиллаж байгаа юм шиг зүйл байгаад ах шиг байгаа юм. Эрдэнтийн хөгжсөн, эрдэнтийг босгосон жишгийг харахаар уурхаан даргач эрдэнтдэр л байсан, эрдэнтийн овоон дээр ч байсан гэдэг зүйл яригдаад байдаг. Тэгэхээр энэ жишгийг ер нь одоо энэ явж байгаа уурхаа дээр яаж өөрчлөх хэрэгтэй юм болоо? Үнэхээр уурхаа дагаж хот бүтэх тэр боломж нөхцөл нь байгаа юу? Одоо нэг стратеги гэдэг ордуудын хажууд хот болох боломж нь байх уу? Аль эсвэл зөвхөн уурхаа төвшгэлсэн одоо кемп хэлбэрийн нэг юм цуслан хэлбэрийн зүйл байгаад өнгөрөх хэрэгтэй юм. Тэр энэ бол уг нь бол Монгол улсын байгалийн баялагийг асар их баялаг ашиглаж байгаа компани нийгмийн хариуцлага хүлээгээд тодорхой хэмжээний нийгмийн өмнө одоо нийгмийн хариуцлага энэ дагуу ажиллах хэрэгтэй. Тухайн хот байгуулалт хийх хэрэгтэй. Сургууль, эмнэлэг байгуулах, дэд хүч тодорхой хэмжээний хөрөнгө оруулах хэрэгтэй. Тэгээд ажилчдын хар хэрэг одоо тодорхой хэмжээний ажлын байраар ангах юм уу? Ийм ажлуудыг зэрэгцүүлж авах хэрэгтэй шүү дээ. Тэгэхгүй одоо зөвхөн тухайн уулд урахад ажилтдаг хүнийг гээ бидэд онолцоод гэр орноос нь бол ингээ байлгадаг. Магадгүй яг тодорхой хэмжээний өндөр зэлинтэй тэр өргөд сайн боловч гэр бүлийн амьдрал сайхан олон тулаан өөр амьсгал хүүхдээ өмөөжүүлэх эцэгхийн одоо тэр боломжийн алдагдулж хаал ийм л одоо юм яваад шин. Эрдэнэт бол одоо маш том хот байгуулчлаа шин. Гэтэл хоёр тал хоёр тааж манай стратеги ордуудыг тааж юу ч нэмэгдэж том хот байгуулт байхдаггүй шин. Ингээр л энэ ус оронд наалдцтай юм байхгүй л байна шин. Таны хувьд адуун чулууны уурхай бас хариуцж ажиллаж исэн хүмүүс үед яг ийм зүйлийг хийж исэн нь адуун чулууны уурхай дээр ажиллаж исэн хүмүүсийн тосгон хэлбэрлээ оруулж чадчихсан нь. Адуун чулууны уурхай бол одоо аль ч уурхаас өөр тэр бол бүрт тусаа уурхай. Яг тэгвэл байршлын хувьд аймгийн төв ихэлж байгуулагдсан. Аймгийн төвийн дэргэд уурхай байга орд толтоод илэрэд байгуулагдсан. Тийм учраас аймгийн төвийн тэр одоо хот байгуулалттай зэрэгцээ уурхай хот байгуулалт явуулсан. Учираас өөр уурхайтай холч утгаж одоо үзэх боломжгүй. Шал өөр. Тэгэхээр дөрөнгийн хөвжөлд одоо оруулсан гэж ойлгож болох. Дөрөнгийн хөвжөлд маш том хөвнөр орсон шүү дээ.
яг өнгөрснийг нэг зөхөд ярьт юм гэж бодож байна. Очны үхээр таны нэг 11 онд байна уу та хийсэн нэг хэвлэл төгсөн ярилцлагыг харж байхад бол баяр гэдэг хүний стандарт бас шийдвэрээс болоод ерөнхийдөө энэ улс төрд чинь стандарт бас зүйл байхгүй болчлоо. Стандарт гэж байхгүй болчлоо. Стандарт бас шийдвэрүүд нь эргээд энэ улс төрийн энэ замхарл руу явуулчлаа гэдэг өнөөдөр хүлэн зөвшөөрч байна. Тэр үйл бодол тэр өнөөдөр үнэнч байна. Аа. Тэр санжийн баяр гэдэг хүний тэр нэг хүний одоо муу хүнийг ямар уртаа үржилдэгийн жишээ бол санжийн баяр л та. Би бол хүүхд байхдаа одоо хараа тугаар телевизээр сонсож ирсэн. Цэдэн бол дараа нэг бүгд төрөл дээр хэлж ирсэн. Хариус тохгүй сахилах отгоо явдал бол байгалийн бэрхшээлс илүү хор хогролтой гэж. Тэгээ би хүүхдээ одоо бодож ирсэн. Ямар ч хариус тохгүй сахилахгүй хүн нэг одоо тэр хариус тохгүйгээс болж нэг цут болсон, гам болсон, одоо салхи шуурга болсноос илүү хогрол учрын чичүү байх тий. Арай л их том одоо харьцуулт байна гэж бодож ирсэн чинь. Одоо баярын энэ хоёр толгой төр ийсэн га энэ одоо тэгэл ус тарын намуудыг ингээд ялсан намыг одоо ялгцсан намтайгаа хамтраад одоо урьж авчирч засгийн бариад сүлд нэнч харьс төглөх голгоод зам хуруулж хайдаг энэ нэг буруу жишгээс бүх юм ингээд харахад болвол ерөөсөө зөвхөн баярын төрсэн га нэг ган нэг цуд нэг шуурганаас ч илүү хор хогрол өчрүүлчихлээ шүү. Тэгэхээр улс төрт нэг гайтай хүн орж ирэх бол ямар хорлонтой байдгийг жишээвэл тэр баяр гэдэг хүнээс харагдчихна л да. Тэр гайны нэг нь таны байгуулсан нам үнө. Биш шүү дээ. Биш үү? Бид нар бол харин баярын гайг засчихна шүү. Баяр гэдэг ийм муухай ийм одоо хорлонтой хүнийг сөрж гарч ирж үнний туулыг ард мэдлэхгүй бол ингэгээд өөрийн намайг харьцсан намыг бүгдийг атгахчихсан дуурахгүй л барьад хэсэн шүү. Харин ч бидний байгуулсан намаас хойш ард түмэн маш олон хүн дуурдаг болчихлоо шүү. Энэ ч нийгэмд хэрвээс орол үүсгэдэг өөр амьсгалыг бид л авчирлаа шүү. Яг шинэ хоёр гэдэг хүн улс төрч хавд Замгал Ардын намын гишүүн байсан улсын хуралд Монгол Ардын намын төлөөлөө сууж исэн ч гэдэг юм уу тийм. Монгол Ардын намаас мандаттайгаар гишүүн сонгогдож исэн. За дараа нь Монгол Ардын хүсгэлт нам гэдгийг байгуулах процессд мандалаа оролцсон. За тэгснээ сүултээ хамаг Монгол хөтөлбөрийн намгаа байгуулсан. Тий. Энэ нь өөрөө таны хувь улс төрч хувь урагдж байгаа алах мүү? Айл эсвэл өсөж байгаа алах мүү? Энийг зөвхөн шууд тийм айгаа ингээй ойлгож болохгүй. Урагдж байгаа өсөж байгаа гэсэн илүү. Монголын нийгэмд шударгаас үнэн үг эрүүл улс төрийг оруулж ирэх гэж байгаа миний хувь хүний хийж байгаа тэмцэл. Тэр талаасаа бол сүүлийн 25 жил бүх юм бодлоо болчлаа шүү. Бүх юм их бодлоор явчихсан. Ерөнхийдөө ерөөсөө байн бодлоо ирнэ. Ерөнхийдөө дандаа бодлоо амлалтын улс төрийн намууд бодлоо амлна. Энэ үйл мэдээлэлэр одоо нэг яг өнгөрсөн ажлыг дүгнэхүү. Өнөөдрийн ажлыг ерөнхийдөө галт ирээд дандаа ирээдүч болох гэж байгаа их том үйл явдлыг дандаа ирээдэд. Тэгэл ингэж яг бодтой ажил ирдэг байдггүй учраас улам л ирээдүд сайхан болох гэж байгаа юм шиг том том амлалтууд өсөрөх гэдэг. Энэ бүгдийг бас нэг дүгнээд үннийг хэлээд өмнөх алдаа тодтолоодын сануулж ингэж хэлдэг гов хүн одоо улс төрчд тийм одоо нам байгаасаа гэж зөнгөсөөс би энэ үгтэй хэлж явж байна л да. Монгол Ардын хувьсгалт нам тэгж чадаагүй. Монгол Ардын хувьсгалт намыг тийм байх байх гэж маш их хүссэн. Харамсалтай нь яг хуучин улс төрээр явах гээд оролдоол нөгөө нэг алуун тушаал нөгөө нэг тулах тойрсон хуучин мэддэг таньдаг одоо нэг хэдэн улс төрчдийн үрэнд хэрэгэлдэх гэдэг харна. Бид эндээс гараа явсан л да. Өнөөдөр Монгол Ардын хувьсгалт нам, Монгол Ардын нам 2 нэгдэх нийлэх за нийл сонгуульд орох гэх юм уу? Иймэрхүү зүйл яригдаж байна. Нэг шаарлагтай. Дотор нь байсан үнийг юу? За, дотоо гаднаас наарч байгаа. Одоо бараг тэр бол боломж их баг. Зүгээр ер нь бол бараг боломж өгсөл. Инхээр гэдэг хүн бас эргээд улс төрлөө нилийн ортож ирж байна л та. За шадар байд сайд болох тухай яригдаад одоо бас хараахан шийдэн гараагүй юм. Гэхдээ л ер нь болчихвол л гэсэн зүйл яригдаал байна. Энд дээр ер нь инхэр гэдэг улс төрч улс төрд ингэж ортож орох шаардлага байгаа юм. Инхэр гоо бол зөвхөн хувь нэг хөд зөвхөн улс төрч шүү дээ. Зөвхөн одоо нэг Монгол дотоод ичнэж улс төрч гэдэг нь тэр нэг л нэг л адилхан улс төрч шүү дээ. Гэхдээ энийг бид нар ингээд маш их чухал болгоод яриад ингээд байгаа нь бол тэг сони биш л дээ. А зөвхөн том зургаар аваад үзэх юм бол энэ бол айгүй энэ дэмтэй зүйл. Яг тэгвэл Монголын улс төр үндсэндээ мухардчихлаа.
одоо цаашаа явах гарц хөөс. Одоо бүх юм одоо шинээр эхлэхгүй бол цаашаа явах ямар ч аргагүй. Энгээр гоо шатар сайд болоод юу ч гээхгүй. Яг бол энэ өөрөө их хурл усыг засгийн газар хоёр одоо шинээр юу ч хийж чадахгүй болчихлоо шүү. Ийм үед одоо нөгөө аргаа барахта аавыгаа толгой мажиг өгчээр одоо энэ сүултээ нэг нам мараа ингэж өчө толдог байсан. Хуучин бол баяр цогт сайхан нямдарч хоёр ороо дэмсэсэн байранд жижиг тэглээд марааш нь чуулган дээр ирж тэгэлсэн жижигэ тоглоод нямдарч эмсэсэн байшин нямдарч байгаа болж жижиг тоглолтой байсан. Тэр бол нэг компани одоо тавьчихсан жижиг сүүлд нь одоо нам намараа жижиг тавьчихсан. Одоо нэг сайхан бэлгийг ерөнхий сайд болгочих чинь жижиг штэ. Сайхан болвол бэлгүүлж ерөнхий сайдийг өрнөлөөд юм биш штэ. Заанаас л эцтэй ха талхарыг биелүүлчихл энэ хоёр том ордыг ямар ч үнээр хамаагүй тэтэр төгчөөд тэгэл талхарыг биелүүлэл явах гэж байгаа юм шүү дээ. Тэгэхээр энэ болоод ингээд бас явах болчихлоо. Сайхан бүлгийн жүжиг ил болчихлоо. Одоо дараагийн жүжигтэр инкуэр гэдэг үнийг оруулж ирээд одоо шатар сайдаг төвтөртөө оруулж шít. Хамгийн нийтэмтэн тэр цохол жүжигт тоглож байгаа л нийтэмтэн байгаа хэвгүй. Заавал тэг тоглож байгаа юм хэрэгтэй. Ачиг сонирхол. Гэтэл одоо тийм л одоо жижиг тоглохоор тоглож байгаа гэдэг нь оюун болвол байнга тусгаар тоглолт өгч явдаг штеп насанд. Яг л тэг оюунтай ажиллах ингээд дөрөв өнгөл гүч тэр тоглож байгаа гэдэг нь буруу байхгүй. Шатар сайд болох зүгээр тийм шаардлага их хэрэгт байх болов. Гэхдээ тэр цаанаас дөрөв өгөөд шахаа тавил тоглох байх л та. Тэр шил өөрөө гоо өнийхөө хувьд бол биш баг. Тэр дөрөвгөө шахаа тавил тоглох байх л та. Өөрөөр хэлбэл энэ 90 оноос хойш нэг хэдхэн хүн Монголын улс төр тоглож яваад шít. Эдгэр ч одоо сүултээ дандан гараа тоглож чадахгүй болоод сүултээ бүгдээрээ нийлж сүултчийн аргаа хэрэгжилж шít. Одоо тэгэд бүгд нийлж чадхаа болчлаа л та. Тэр тоглолтонд энэ хөөртэй нийлж тоглох уу? Гүүгээ бид тэр одоо худалч жижиг тоглож ирэхгүй шít. Бид тэр бодит улс төр л хийж байгаа. Тэр бодит улс төр хийхэд ер нь галц боломж нь хэрэг байх шít. Артмын анта үнэнд үннийг хүсдэг. Шотор өсөө хүсдэг. Шотор талдаа тартан байдаг. Сонгоо шоторгийн хөл ус төрт тийм одоо боломж хөсвөл байхгүй шүү дээ. Аа гуравдагч хүтэн гэж манайхан нилээд л удаан ярьлаа л дээ. За 20-д нам байна гэж хэлдэг. Гэтэл яг ингээд улс их бол төлөөлдөг ч гэдэг юм уу. Одоо яриад байхаар 3 хүсэн дээр эргэлддэг, 3 нам дээр эргэлддэг ч гэдэг юм уу. Ийм л болчлоо. Энэ 20-д нам яагаад тэр орон зайроо орж чадахгүй байна? Гэхдээ яг л тэр өмнөх сонгуулиудад янз бүрийн одоо л өөр болгоо байсан. Жишээл өмнөх 12-ны сонгууль дээр 3 төчний хэсэгч манай нам бүгд нэг хамтаа хамт орсон манай нам хамтарч орсон. Тэгээд тэр сонгуулийн өржсөн нөмгөр 2 судлагдсан байсан. Намын Спескин чагсаалтаар 66,000 санал авсан байсан. Тэгээд сонгуулийн одоо албан ёсны мэдээлгээд яа мөнгө нисэх гэдэг өнөөдөр сэний сурвалжлагч сонгуулийн ерөнхий орооны одоо сайт дээр тавиад тэр мэдээлэл бид нар тоглоод авсан байж байгаа. Тэгэхээр тэр мэдээлэл төр одоо хурд хүчний хвсэл бүгд наримтлаа хамаг Монголын хөтөлбөрийн нам 66,000 судал авсан. Тэр нь ойролцоогоор 2 судал авч байгаа маа гэд ерөнхийдөө байж байгаа хөөхгүй. Гэтэл маргааш өглөө нь сонгуулийн ерөнхий орооны албан ёсны дүн гаргах зарлагтаа 50,000 санд яраасаа хийсэн. Нөгөө хар машины уншицсан саналыг дахиад асаа хийчихлээ шүү дээ. Тэг энэ ч одоо юу хэлж ирэхээр ерөөсөө энэ жижиг намуудыг оруулах оруулахгүй бүр хар машинаар данчаад дахиад болохгүй болгонгүй сонгуулийн ерөнхий орооноос хийчих шít. Энд юу гэхээр л жижиг намуудыг оруулахгүй байна л да. 16 онд яг бол 16 онд хэрвээ хар машин байхгүй сонгуулийг бүгдээрээ нийлээд шатар явуулахыг хэвэл жижиг намаас маш олон сонгууль орно. Маш олон орно. Болон байгаа юу? Маш олон орно. Яг тэгвэл тийм шатар хүмүүс энэ намууд л байж шít. Нөгөө намууд чинь шатар хүнийг шалгуулдаг тийм шалгуур байхгүй шít. Яг жижиг намууд нөгөө байгаа боловсон хүчлэн нь бусдад хүлийн зөвшөөрөгдөх олон нийтэд хүлийн зөвшөөрөгдөж чадахгүй нэ гэдэг бас нэг хүмүүс л байгаа шít. Шатрах хүн нэг бол үйл ажиллагааг нь хүлийн зөвшөөрчдгийг. Зүгээр эхлээд тэр хүмүүс чинь төрт ажиллах, ус төрийн албан тушаал ашиг боломж нь олгохдөг үед нийгэм танигдаг, иргэд танигдаг байж болно.
хитэд тэр бие бэлдсэн босролтой ёс зүйтэй шударга хариуцлагатай хүмүүс биш. Шударга ачаа өрүүлж ижил тань штэ. Шударга хүн гэж яг юм ямар хүнийг хэлэх юм бэ? Манайха одоо шударга гэхэл бүгд л шударга болох гэдэг. Гэтэл бас нөгөө талаас нь харахаараа үнэхээр шударга бус байгаа гэдэг. Гэхдээ одоо нийгмийн энэ одоо явж байгаа бодлого болоо хотлох урамгийн эсрэг сөрсөгч чадчихаа өөрийнхөө үйлс бодолд ихтгэлтэй ард түмнийхээ тал дээр хүндэлж шударга байна шүү дээ. Тэгэхгүй одоо нэг манай их хурлтад та зарим нэгэн гişэд байдаг шүү дээ. Болж байгаа процессыг аюу сайн шүмжилдэг. Одоо манай төрөвчтэй өгөөс эхлээд маш сайн шүмжилдэг. Кондов тарахтаа нөгөө талтай тавтард өөрийнхөө ярьж ирсэн эсрэг тавтард. Тэр нийгэм тэр чинь буруу ойлгож шүү дээ. Маш гоё ярьдаг учраас тэр үнийг зөөгөд удчихдаг. Гэтэл конов тарчагийн хүн болгоны чадахгүй шүү дээ. А устурч би тэр бол их хөрлийн санд өгсөн биелийг тэр торн очоод аваад хувигаар хэв татгалчиж шүү дээ. Энэ юм бэ гэдэг алган дээр харж юм шиг харж шүү дээ. Өнөөдрийн хос орны эдийн засагч гэдэг юм уу хүмүүсийн амьдрал за ажилгүйд их байдаг. Ингээд ярихаар шийдэх ёстой хамгийн гол ажил маань юу байгаа болоо? Энэ засгийн газар шийдэх ёстой ажлаа тойроодгүйгээд байгаа асуудал юм байна. Ерөөсөө шийдэх хамгийн чухал асуудал бол гариуслахгүй хүмүүстэй хариуцлага тооцох хэрэгтэй хэвээр байна. Хинтээс хариуцлага тооцох юм бол төр засаг гэж байгаад яах юм? Хууль хяналтын байгуулагч байгаад яах юм? Аа тэгэж хэрэггүй шүү дээ бид нар. Одоо өнөөдөр энэ авилгачдын улгаал хуурчдын топ гэсэн огт хариуцлага тооцохгүй явж шүү дээ. За яах вэ? Нэг төсөв байгуулгын ганцныг ажилчид хөрөнгө оруулахын мэдүүлгээ хуцаа отруулт юм уу? Ганц нэг цаг таслалцсан гэдгийн төлөө хариуцлага хүлээжлээ. Тэрийг хариуцлага гэж үзэхгүй шүү дээ. Тэр бол өчөөхөн зүйл. Гэтэл гол одоо том том ус төрч дээ. Яав нэг одоо гарцаа байхгүй. Одоо авилгалын асуудал нь хил байж шүү дээ. Хөвөл мэдээл манай төр төсөл хил гараад очиж шүү дээ. Тэрэнд. За баяр цогтгээд одоо тэгэрэс тэмдэгтэй лөөрч мэж шүү дээ. Энэ үний улгаа лөөр бол бүтдэг бүх хүн тодорхой байна шүү дээ. Одоо баяр цогт өөрөө ч гэсэн одоо барыг мэдчихэж шүү дээ. Би бол одоо гадаадын барьцаанд байгаа. Гадаадтайгаа өмчрөнгөөрөө гадаадтайг нь барьцаалагдсан. Тэгээ одоо үнэнээ хэлвэл ард түмэндээ одоо барьж авч ард түмэнд яадаг чинь яаж ч бол яаж хийдэг нь. Хэлэхгүй гэж зүтгээд ингээд нөгөө талтай зөвшөөрөхгүй даалгаврын биелүүлэхгүй л нөгөө тал нь бүхнийг нийлчилчих гээд ингээд энэ хүн амьд явахын тулд ус орно бодлооч шүү дээ. Гэвэл явах шүү дээ. Тэгвэл хэлэнгийн чинь ерөнхийдөө ярилцах цаг маань хөндрөлж чинь зүгээр 2016 оны улс төрийн нөхцөл байдлыг таны хувьд ер нь яаж харж байгаа болоо бас энэ дээр товчхон хариулт аваад ерөнхийдөө одоо энэ өөрчлөлт маань яриад байгаа энэ зүйл маань хийгдэж чадах юм байх уу аль эсвэл үндсэн энэ дүр зөрөөг үргэлжлээд явах юм байх уу эдийн засгийн энэ өсөлтийг хангах тэр он байж чадах уу гэдэг юм уу энэ сонголтын он учраас энэ дээр ер нь яаж харж байна 16 оны сонгуулийн үед тэр маш өөр төрөөр гарч байгаа сонгуулийн үед тэр одоо нэг яаж ч байсан нэг зөвшөлтсөд шатар явуулчих байх гэж бодож байгаа. Одоо бүгдээрээ нэг ширээний ард суугаад ерөнхийлөгчтэйгээ энэ улс төрийн эрх хөрч байгаа намуудтайгаа бүгдээрээ ярьж хаад нэг удаа сонгуулийн шатар явуулъя л да. Ярьж хаад. Тэгвэл сонгуул сайхан болно. Шатар хүмүүс Монголын төрд олноороо гарч ирвэл цаашдаа хариуцлахгүй, сахилахгүй ийм авилгал олгой л өөр одоо эрс багсах гэм болцоод тийш. За магадгүй яг таник хар машинд үнэнч байдг юм уу яах юм ганц нэг хүмүүсийг шуургуулгах байх л та ихтэй яах вэ олон дотор бас нэг ганц нэг юм байгаад гэж тэр нь мэтэр олоолаа шахар шаартаад хянаад хөдлөхгүй байгаад гэж болно шүү дээ тэгвэл 16-оноос гэрэл хийгээд байж болно хэрвээ тэгж чадахгүй хуучтайгаа зууралтаал ингээд 7 сарын нэг шиг юм болоо гэл алим болгон 7 сарын нэгээр ард түмнийг айлгатал айлгад Тэгээд бид чинь уус орно ингээд харсаар байтал тэгэдгээр энэ гадаадын энэ барьцаалагдсан цагаан мөлөг баяр цогтнуудын уцан хөөхөлтэйнүүд төр тоглолтод байх юм. Энэ өөр хөлтөйдөө ирээд үхэн төлөө бид нар бас нэг өөртөө бас нэг хариуцлагатай шийдвэр гаргаж болно шин. Нэг амьдрал хорвоод энэ хитэн лөөрчтэн дор 25 жил явлаа. Одоо боллоо шин. Эдрийн бол хугацаа болсон. Хэрвээ тэр энийгээ сонгоныг бол бид төр зөвшөөрөхгүй. Тэр төлөвөө тэр гол усаар сонгол хийх гэж явал зорилго нараа зүтгэдэг гэж өгөөд дараагийн арга хэмжээг бид одоо шин.
За баярлалаа. Бидний хөрөлгийг хүлээн авч хүрэлцэн ирж бас өнөөдрийн өндөр хаус төрийн нөхцөл байдлын талаар өөрийнхөө байр суурийг бас илэрхийлсэн танд баярлалаа. Таны ажил бас амжилт хүсье. За баярлалаа. Үзэгч та бүхэндээ чухал яриа нэвтрүүлэг хүрлээ. Ирэх 7 өнөрт энэ цагтаа уулзлаа. Баяртай үзэгчтэй. Та бүхэн чухал яриа нэвтрүүлэгтэй хамтаагаарай.